자인차 콜로사이 두룩두게르블릭 아로바산 엠후르텔 함테 하른가 인데세 에츠비린드 그치베가 니구스틱 함테 아우히우스죄나 콜로사이 노민 함긴 수울린 헤스크요마 엘치 파울 박심만 함긴 수울린 민칠게니 우기 힐치베가 멍 어르테 로마테 함테베가 후무스 민딕 콜로사이 초고다니 후무스 담조울치베가 두룩두게르블릭 아로바사 아롱 네임후르텔 가르치베가 네임 후는 엘치 파울드 마식톰 오람 저르기 억슨 고무스비데 되게 닝닉이라 함께 할까요? 이슬렛 아리스타르크 마크 유스트 게렉 고르분 홈베스 맨 아랍두가르 이시릴데세 아롱 닉 홀텔 함께 할까요? 나트테 함 허리그트치 보이 아리스타르크 타너드 민드 후르게치 웬 멍 바나빈 우일 마크 볼은 타너린 투니 탈르크 Zavar avsan. Erip ter tanır oru uçuvul hüldeyj avare. Yüstü geç neriliktik Yesus nar tanırt mindi hürgeci vena. Çöpün in humus id hıbj hündük yosirilin humus ese urghani hançralin tüldük hamdran çüdüge kçidiyom. Tid namayg taidgar olsan. Zayhled Aristarch. Aristarch man elç bavul. Эпес хотод үйлчлэхдээ хамт байсан хүн юм аа. Эпес хотод гаямшигт сэргэлд байсан. Илбэчид өөрийн илбэтэй холбоотой номнуудыг бүгдийг чуулгуулад шатаасан шүү дээ. Гаямшигт сэргэлд тэр газард байсан. Тийм болохоор тэр хотод бизнес хийдэг байсан. Артемис урхааны хөшөө хийдэг хүмүүс маань гомдлолтой байгаа байхгүй юу? Ягривл хүмүүс шүтэнийг хаяж эзэн Есүст итгэж байгаа юм чинь өөрөө бизнес маар дампуурах гэж байсан. Тийм болохоор гэмгүй Элч Паулыг буруутгаад Элч Паулыг алахын тулд хичээсэн байна. Хүмүүс хом театрт чуулаа хашгиланга Элч Паулыг ал гэж хэлсэн шүү дээ. Үнээр хичээв байсан аюрт байсан тэр цаг үед Аристарх маань Элч Паулдэ хамт байсан. Бидний амьдралын үед хамгийн хэцүү, хамгийн зовлонтой үед бидэнтэй хамт байж чаддаг хүн бидний жинхэнэ найз гэд хэлэх болно. Бид хэцүү байхдаа бидэнд урам өгдөг, бидэнтэй хамт байдаг, бидний төлөө хамт залбирдаг, бидэнтэй хамт уйлдаг. Надаас ямар нэгэн ашиг олж чадахгүй болохоор зарим хүмүүс маа бүгдээрээ гараа явна. Цугтна. Эсвэл надад хамт байгаа болохоор ямар нэгэн хохирол амсч магтгүй учраас бүгдээрээ яваад өгөх болно. Гэхдээ хохирол авсан чи болно. Би энэ хүнтэй хамт баймаар байна. Энэ хүн одоо хичээ байгаа юм чинь. Би энэ хүнтэй тусламаар байна. Урамыг өгмөр байна. Тийм хүмүүс байгаа шүү дээ. Тэд нар бол бидний жинхэнэ ахтүүс, жинхэнэ найзууд гэдэг хилэх бол. Тийм болохоор Аристарх маань Элч Паул Ромын шоронд байхдаа чи ирээд Элч Паултай хамт байсан. Элч Паулын сэн найз хамтран чүтгэгч ажилтан байсан юм. Тэгээд Элч Паул багш маань надад хамт байгаа миний ахын дүү Аристарх чи Голосай чуулааны хүмүүс минд хүргэж байна гэж хэлсэн байна. Хайртай хүмүүсээ та хичүү байгаа үе Таны хажууд ийм хүмүүс байх болтугай. Таны төлөө хамт зөв, хамт залбирч, байнга хамт байгаа хүмүүс таны хажууд хамт байх болтугай. Дараа Элч Паул багш маань Марк та бүхэнд мэдчилж байна гэж хэлсэн. Марк гэж хин байсан бэ? Библиэлд Марк тухай ингэж бичсэн байгаа. Барнабин үэл гэж хэлсэн байна. Тийм ээ. Марк ма Барнабин үэл байсан. Элч Паул нэгдүгээр сэм мэдэнд явсан шүү дээ. Тэр үед Барнабтай хамт явсан. Тэр үед Марк ч гэсэн хамт явсан байгаагүй юу? Харин Марк маань тунгаан үед явх замда олдсон байгаа. Одоогийн Түркийн Анталия гэсэн газард очоод дараа Перге гэсэн газард очоод түүний бие маань их сул болсон бөгөөд халдварсан гэж юрийн хэлдэг. Их халдураад өвдөд тэгээд цаашаа явхын хэцүү юм шиг санагдаад тэгээ болсон байна. Түүний төлөө Барнаб буюу Паулд нь залбирч өгсөн байхаа.
Тэгээд урамыг өгсөн байхаа. За босоорой. Эдгэрсний дараа хамт явах болно. За бид хүлээж өгье. Тэгэд урам өгсөн. Харин ээ Маркийн итгэл маань сул байсан юм шиг санагдаж байна. Тэгээд би явж чадахгүй нэ. Би явахгүй гэж хэлсэн болохоор Барнаб буюу Эльч Паул багш маань хойлоо Сэмэринд явсан юм. Дараа Марк маань Эльч Педрээ дасгалжуулагдсан юм шиг санагдаж байна. Эльч Педрийн хамгийн том шави болоод Эльч Педрийн ажилд тусалсан байна. Педр нь загас баригдсан байсан болохоор боловсрол байхгүй байсан. Тийм болохоор гэрэг хийчээ мэддэггүй. Тэгээд Марк нь Педрт тусалсан байна. Гэрэг хилээрээ оржуулж өгөөд Педр эзний үгийг үлдээх юм бол тэрийг гэрэг хилээрээ оржуулаад Марк нүми бий болгосон гэд ер нь Библи судалт нь ярьж байна. Тэгээд энэ Марк нүм үнэн дээр Педрийн сэмэрэгэд хилэх болно. Марк байнга Педр багшаас сонсоод тэрийг гэрэг хилээр бичсэн болохоор үнэн дээр Марк сэмэрэ биш Педрийн сэмэрэгэд хилэх болно. Марк нүм дээр унших юм бол Марк маань өөрийн тухай багцрыг илэрхийлж байна. Есүс баригдсан тэр шин 40 биедээ жугтсан нэгэн жалуу хүн маань бий байна гэж хэлдэг. Марк Барнаб буюу Эльч Паултэй нэгдүгээр сэмэрэнд явсан харин итгээд суул байсан болохоор буцаад ирсэн. Харин Педритэй уулзаад түүний итгэл маань дасгалжуулагдсан. Тэгээ дараа Марк нь Эльч Паулын тухай сонсоод шуранд байгаа Эльч Паулын тухай сонсоод Эльч Паулд очисан байна. Тэгээд Эльч Паулд тусалсан шүү дээ. Эльч Паул Маргийг сэн хүлэн зөвшөөрдөггүй байсан. Хоёрдугаар сэмэрэнд явахны өмнө Маргийг аваад явах хэрэгтэй, аваад явах хэрэггүй гэсэн ийм зүйлээс болоод Барнабтай маргасан шүү дээ. Тэгээд тэр зүйлээс болоод Марк буюу Эльч Паулын харилцаач гэсэн жан ширүүн болсон байхаа. Гэхдээ Эльч Паул дараа төлөвшөөд Маргийг хүлэн зөвшөөрсөн байна. Маргийг уучлсан байна. Тэгээ дараа Эльч Паул багш юу гэж хэлсэн бilé? Маргийг над руу явуулж өгөөрэй. Яг гэвэл Марк надад маш тус үзүүлдэг ашигтай хүн байна гэж хэлсэн. Нэгэн цаг харилцааны хувьд асуудал байсан харин эзэн дотор байгаа учраас хин нэгнийг уучлж чаддаг. Тэгээд тэр харилцаа маань илүү хүчтэй болдог. Ийм зүйл бидэнд байх хэрэгтэй юм. За тэгээд Эльч Паул багш маань Марк та бүхэн минь дамжуулж байна гэд Колосай чуулганы хүмүүс хэлсэн юм. Дараа 3 дахь хүн нь Юст юм аа. Юст гэдэг хүн маань Эльч Паул Коринт хотод байхдаа уулзсан хүн байгаа билэ. Юст гэдэг хүн маань эзнийг алдаршуулдаг, эзнээс эмээдэг нэгэн байсан. Синагогийн уудирдагч нь хажууд амьдэрсэн бөгөөд Эльч Паулыг уйл сайн мэдээ сонссон хүн байсан. Эльч Паул багш маань Коринт хотод очихны өмнө сэтгэл маш унсан байгаа. Итгэл рүү унсан. Яг гэвэл Апин гэсэн газарт очиод өөрийн аргаараа өөрийн мэрэгэн ухаанаараа сайн мэдээ түгээсэн харин ямар ч үр дүн гараагүй. Тэгээд сэтгэл маань бүр шантарсан. Энд дээр сайн мэдээ түгээгч мөн үү? Эсвэл би харийн үндэснүүдийн эльч мөн үү гэсэн эргэлзээч байсан. Тэгээ дараа сул болоод Коринт хот очисон чинь хинтээ таарсан бэ гэхээр Юст гэдэг хүнтэй таарсан юм. Тэгээд энэ Юст гэдэг хүн маань нээлттэй сэтгэлтэй байсан болохоор Эльч Паулыг хүлээн зөвшөөрч урьж сэмэрэ ярих боломжийг өгсөн шүү дээ. Тэгээд Эльч Паул багш маань Юст энэ хүнээр дамжуулаад маш урам зоригийг авсан юм. За Эльч Паул маань энэ хүмүүсийн тухай хөвж хөндөх юсрэлтийн хүмүүс гэж хэлсэн байна. Дахин хэлбэл Юст, Марк, тэгээд Аристарх маань бүгдээрээ юдэчүүд байсан байна. Юдэ үжил боттой байсан. Юдэ үжил боттой хүмүүсийн хувьд сайн мэдээ хүдэн зөвшөөрөх энэ маш хэцүү. Тухайн үед юдэ хүмүүс маань Эльч Паулыг их хавчдаг. Гэхдээ Аристарх, Марк, Юст маань Эльч Паулын үйлчлэлд маш тус үзүүлсэн
урам өгсөн ийм хүн байсан. Элж Паулд хамтран чүтгэгч ажилтан гэсэн юм. За, та ямар байна? Та таны чуулганы пастор эсвэл эсэнд үйлчлж байгаа хин нэгэнд тусламж үзүүлж байгаа хүн үү? Эсвэл саад хийж байгаа хүн үү? Тэр хүнийг урамшуулж байгаа хүн үү? Эсвэл тэр хүнд гомдол өгж байгаа хүн үү? Бид бодож үзье хэрэг. Хайртай хүмүүсээ, эзэн таныг улам төлөвшүүлэх бол тугай. А улам төлөвшсөн үйлчлэгч болох бол тугай. Таны гомдоосон хин нэгнийг уучлах бол тугай. Хин нэгнийг санамзаргүйгээр гомдоосон бол уучлах бол тугай. Уучлалтыг гуйх бол тугай. Та хин нэгэнд тусламж үзүүлдэг, урам өгдөг хүн болох бол тугай. Дараа 12-13 дугаар ишрүүдээр Эпафр тухай бичсэн байна. Та нарын нэг Христ Есүсийн бол Эпафр та нарт минд хүргэж байна. Бурханы бүх хүсэл дотор та нар гүйчэд болж төгс зөксөж байхын тулд Эпафр та нарын төлөө үргэлж жалбран тэмчилдэж байна. Тэр та нарын төлөө болоод Равдыг Херапулд байгаа хүмүүсийн төлөө маш их санаа тавьж байдаг гэж би түүнийг гэрчилж байна. За юунтуу хэлж байна? Эпафр маш Колосай чуулганы хүмүүсийн төлөө зүтгэдэг байсан гэсэн үг. Колосай чуулган төдийгүй Равдыг чуулганы хүмүүст үйлчилсэн бөгөөд Херапул гэсэн хотын хүмүүст үйлчилсэн хүн байсан байгаагүй. Одоо ч гэсэн Равдыг Херапулис гэсэн газар маань Түркт байгаа. Өөрхөн байгаагүй. Илгэгдсэн Эпафр маань Колосай чуулганы тарьсан бөгөөд дараа Равдыг Херапул гэсэн хотод очоод Сэмэрэ түгэж эцний би чуулганыг би босгосон юм байна. Эпафр маань төрсөн нутг маань Колосай байсан байгаахгүй юу. Тэгээд хинээс ч илүү Колосай хүмүүсийг сэн ойлгодог байсан. Мөн тэрийн төлөө баянга чүтгэдэг, баянга залбирдаг тийм хүн байсан байгаахгүй юу. Чингийн хончин пастор байсан. Тэгээд Эпафр үйлчлэрээ дамжуулаад Колосай Лаудик Херапулис гэсэн газарт эзний сүм чуулантай болсон билээ. Элч Паулогч маань Эпафр энэ хүнээс болоод их урамыг авсан байхаа. Яг гэвэл Элч Паул Эпафр Сэмэрэ түгээсэн бөгөө юу? Сэмэрэ түгээсэн буюу түүнийг халамжилсан. Тэгсэн чинь Эпафр дараагийн хүмүүсийг босгоч чадсан. Дараагийн хүмүүсийг эзний дагалдагч болгож чадсан байгаагүй юу? Эзэнд үйлчлж байгаа хүмүүсийн хувьд хамгийн том айр байсгалан маань ийм байгаа билээ. Би хин нэгэнд үйлчсэн чинь тэр хүн эзэнд бат итгээд арийн сүнсээр дүүрээд надаас илүү эзнийг алдаршуулдаг, бас дараагийн хүмүүстээ сэмэрэ түгээдэг, дараагийн хүмүүсийг босгодог, дагалдагчдыг босгодог. Ийм зүйл маань хамгийн аагүй зүйл гээд хэлэх хэрэгтэй. Дараа Илч Паул багш маань Лук та нарт минь хүргэж байна гэж хэлсэн. 14-ийг харъя. Хайрт имж Лук та нарт минд хүргэж байна. Дэмж бас гэж үсэн. Эж Паул нь махан биеэр сул байсан гэж хэлдэг. Өвчтэй байсан гэж хэлдэг. Цэрим хүмүүс маань нүдний өвчин гэж хэлдэг. Цэрим хүмүүс маань ухаан алдаад гунтэг өвчин байсан байна гэж хэлдэг. Ямар өвчтэй байсан бэ сайн мэдэхгүй ч гэсэн Эж Паул маань махан биеэр ер нь сул байсан. Гэхдээ Лука имч байсан Лука маань Эж Паулд байнга тусалдаг байсан. Эж Паулд хамт байсан. Элч Паул явж байгаа газар бүрд очоод тусалсан. Өвчтэй үед халамжилдаг байсан. Тэгээд Лука байсан болохоор Элч Паул маш урам зэргийг авсан байна. Дараа Дэм. Дэм ч Элч Паулд маш тусламж үзүүлсэн, Элч Паултай хамт байсан тийм хүн байсан байгаагүй. Тэгээд Элч Паул Дэм ч та нар минд хүргэж байна гэж хэлсэн. Гэхдээ Дэм дараа итгэлээр унсан байна. 2 дугаар Тимот 4-ийн 10 дугаар ширхэлийг харах юм бол Дэмийн тухай бичгсэн байгаа. Дэм ертөнцийг хайрлан Элч Паулыг орхиж ертөнц рүү явсан гэд бичгдсэн байгаагүй. Түрүүлээд Элч Паулын маш сайн хамтран зүтгэгч байсан аа. Дараа ертөнцийг хайрлан ертөнц рүү явсан хүн байсан гэдэг. За, тэгээд 2 дугаар Тимот ном бичгдэхний өмнө
Колосай ном бич гэснийг бид мэдэж явах боломжтой. Дараа элч Паул багш маань ингэж хэлдэг 15 16 дээрээ Раудик байга Ахтуу нарт болон Номпад түүнчлэн тэр эмэгтэй гэр цугладаг цуулан минд хүргэрээ. Энэ цахиаг та нар унсна дараа Раудик цууланд бас уншуулаа. Та нар ч гэсэн Раудикаас ирсэн цахиаг уншаарэ. Элч Паул багш маань Раудик хотод очиагүй юм шиг санагдав. Түүний шав Эпапур тэр гадрад очоод Сэммэрэ түгэж сүм чуулган тарисан юм. Ерөөс очиж үзээгүй харни Эпапура гараа дамжуулаад сонсон байхаа. Багшаа би Сэммэрэ тараасан түгэсэн би өөлдсөн чинь эзэн гаямш гэдэг үр жимсийг өгсөн. Раудик гадрад эзний би чуулган тэвэрсэн бөгөөд Герапул гэсэн хотод чи эзний чуулан тэвэрсэн. Ялангуяа Номпа гэдэг эмэгтэй маш итгэмжтэй эмэгтэй юм аа. Тэр эзний жинхэнэ дагалт агч шүү дээ. Тэгээд дараагийн хүмүүсийг босгодог байгаа одоо өөрийн гэр маань гэрийн чуулан болсон байгаа гэд Эпапур элч Паул багштай хэлсэн. Тэгээд элч Паул багш маань Раудикд байгаа Ахтуу нарт минд хүргэж байгаа. Мөн Номпад мөн түүний гэрийн чуулааны хүмүүст минд хүргэж байна. Элч Паул маань Колосай чуулааны хүмүүст энэ цахиа чид явуулсны дараа энэ цахиа Раудик чуулааны хүмүүс руу явуулаарэ бид нар чи энэ Сэммэрэ эзний үгийг сонсхын тулд туслаарэ гэж хэлсэн. Мөн Герафолд байгаа хүмүүст уншуулаарэ гэж хэлсэн шүү. Би ч гэсэн ингэж эзний үгийг судлаад нөмрлөөд Монгол дараа MP3-аа бичүүлээд та бүхэнд дамжуулж байгаа болохоор үнээр таалдарч. Эпапур үнээр сайн үйлчсэн болохоор Элч Паул маань сэтгэл маш өндөр байсан. Бидний дагалт агчаар дамжуулаад дараагийн хүмүүс аврагдж эзний сайн дагалт агч болоод хүмүүсийг аварч мөн бүх үндэснүүд рүү яваад хүмүүсийг аврагдад. Ин гаймшигтэж үйл хийх үсэж байна. Дараа архив гэдэг гарч байгаа. 17-нд ингэж бичигдсэн байгаа. Архивт эзэн дотор хүлээж авсан үйлчлэлээ билүүдийн тулд үйлчлэлдээ анхаарлаа тави гэж хэлсэн байна. Архив огт сайн үйлчлэгч байсан эзний дуудлага аваад Элч Паултай хамт сайн үйлчлэгч байсан чүтгэгч байсан харна. Итгэл рүү унсан мүү? Эсвэл цалхуу болсон уу? Ямчсан сул байсан. Тийм болохоор Элч Паул маань түүнийг босгохыг хүссэн. Түүнийг дахин босгож сайн үйлчлэгч болгохыг хүссэн байгаа. Тийм учраас зөвлөгөөний үгийг хэлсэн байна. Зүгээр ярээгүй өнгөрч чадсан арны Элч Паул маань маш ямба хончны зүрхсэлтэй сэтгэлтэй байсан болохоор архивыг босгохын тулд архив хилээрэй гэж хэлсэн байна. Эзэн дотор хүлээж авсан үйлчлэлээ билүүлэхин тулд үйлчлэлдээ анхаарал тави гэж хэлээрэй гэж хэлсэн. Бид нар зөвхөн Элч Паул багш чиг маш нямба хончин пастор болох хэрэгтэй. Сэтгэлдээ унсан эсвэл залхуу болсон хин нэгэнд гар хүргэж эзний үгээр урам өгөж тэрийг босгож чаддаг тийм хончин пастор болох хэрэгтэй. Хамгийн сүүл Элч Паул багш маань 18-нд ингэж хэлнэгэ түгнэлд одоо бичиж байна. Паул би өөрийн гараараа энэ мэдлэгийг бичлээ. Миний хүлээсийг та нар санаарэ. Нигүсэл та нарын хамт байх бол тугай гэж. Элч Паул багш маань хамгийн сүүлийн хэсэг яг ингэж хэлсэн болов. Би шоронд байгаа санахтун миний хүлээсийг та нар санаарэ гэж хэлсэн. Юу гэсэн үү? Би шоронд байгаа ч гэсэн миний хажууд хамтран чүтгэгчид найзууд ахтуус байгаа учраас би баяр хөөрт байна гэсэн. Юрий шоронд байгаа юм чинь тийм ээ. Бурханд гомдох боломжтой. Гэхдээ Элч Паулын хувьд ерөөс гомдол байгаагүй. Би Бурханы нэгүсэлийн дагуу би Ромын шоронд байгаа. Эзэн намайг Ромын шорон руу явуулж шатган байгаа.
Элч Паул маань бүгдийг мэдсэн байна. Тэгээ байнга талдарсан байна. Би шоронд байсан чи би ажрагт юм аа гэж хэлсэн байна. Би минд хүргэж байна гэж хэлсэн. Гэхдээ энэ ертөнцид байгаа хүмүүс ямар байна? Эсвэл эцэгт итгэж байгаа харин ертөнцийг илүү хайрцаг байгаа хүмүүс яадаг вэ лээ? Өөр нь ямар нэгэн мөрөөдөл бийлэгдээгүй юм бол шууд гомддог. Мөнгөний хувьд ямар нэгэн хөөрөл махан биеийн хувьд ямар нэгэн өвчин жавлантай хулгарх юм бол яадаг вэ лээ? Шууд гомддог. Юрийн хүмүүс сонирдог тийм төвшөнд орхийн тулд хизээдэг. Харин ороогүй юм бол гомддог. Ерөөсө Бурханы хаанч талтын талаараа анхаарал хандуулдаг. Тэд энэ хувьд талархал гэж байхгүй шүү. Харин Элч Паул маань ямар хүү байсан бэ? Сэв мэрийн төлөө амьдэрсэн. Тэгээ шоронд байсан чи Бурханы баяр Пасхалтнаараа дүүрсэн. Хамт байгаа ажилчдаараа дамжуулаад их урам зориг авсан. Зөвхөн би эсний төлөө би амьдэрнэ. Би шоронд байгаа шалтгаан нь та нарыг аврахын тулд юм аа. Бүх үндэснүүдийг аврахын тулд юм аа. Би өнөөдөр шоронд байгаа ч гэсэн энэ нь надад ашигтай. Мөн Бурханы хаанч талд энэ хувьд ашигтай. Зөвхөн амсара эзний сэмэрэ бүх хүмүүс тунгаглах болно гэсэн байна. Хайртай хүмүүсээ тааж гсэн Элч Паул багш шиг сэмэрийн төлөө амьдрах болдог. Өнөөдөр энэ үгийг сонсонгоо асуулт тавьяарай. Би юуны төлөө амьдарч байгаа юм бэ? Эзний төлөө амьдрдэг хүн болох хэрэгтэй.